Өдөгш та бүхэнд илүү шүүр хамтдаа үзүүлэх гэж байна. Тэгэхээр Испаний Барселоногоос за Германы Дюссельдорфыг зорж явсан нислэл онгоц осолдсон тухай мэдээлэл бас CNN агентлаг дөнгөж сайн мэдээлж байна. Тэгэхээр энэ онгоцонд нийтдээ 148 хүн зорчиж явсан юм байна. За үүнээс 6 нь бол хөлгийн багийн гишүүн байсан гэсэн ийм мэдээлэлүүд одоогор тодорхой болж эхэлж байна. Тэгэхээр осолдсон онгоц нь German Wings гэдэг албаны бүгдийн амрах Герман улсад бүртгэлтэй иргэний агарын тээврийн компани онгоц юм байна. За онгоцны загварын хувьд бол Airbus A320 гэдэг загварын онгоц юм байна. За 1988 онд бол ашиглалтанд орсон ийм онгоц одоо зоршиг тээврийн үйлчилгээг үзүүлж одулмаар их осолджээ. За хөөрсөн цэг нь бол Испаний Барселона хот, за буух цэг нь бол Германы Дюссельдорф хот байсан. Ингээд туулах замынхаа яг 50% нь буюу одоо яг Францын өмнөд хэсэгт Альпийн орооны бүс нутагт хамаардаг Динеле Бенс гэдэг газрын орчимд энэ онгоц осолдсон гэж CNN мэдээлж байна. За тухайн үед хөлөгт бол нийтдээ 148 зорчигч явж байснаас 6 нь бол хөлгийн багийн гишүүн байна. Ослын дараа бол одоо амьд хүн үлдсэн гэдэгт ер нь бол Франц ирэх хөрөгчд бол эргэлзэж байгаа юм байна. За тийм ч учраас Франц ерөнхийлөгч ерөнхий сайд нар нь мэдээлэл гаргалаа. За онгоцонд одоо аль орны хичнээн иргэн байсан бэ гэдэг юм тоо мэдээлэлүүд одоогоор бол тодорхойгүй байна. За осол болохоос өмнөхөн бол хөлгийн багийн зүгээс бол нислэгийг удирдах төвдөө бол ямар ч байсан бэрхшээл учрлаа гэсэн юм мэдээлэл бол өгч амтсан гэсэн ийм мэдээлэл байгаа юм байна. Ослын шалтгаан хийгээд за бас бусад мэдээлэлүүд нь одоогоор тодорхойгүй байна. За осолцсон газар нутгийн байр байдлыг ингээд ерөнхийдөө тодорхойлоод харах юм бол Альпийн орны бүс нутагт хамарч байгаа өндөр уулстай. За ийм бүс нутагт бол онгоц осолдсон байна. Динеле Бенс гэдэг энэ суурин газрын орчимд бол онгоц осолдсон гэж мэдээлж байгаа юм байна. За 88 онд ашиглалтанд орсон энэ агарын хөлөг нь бол нэлээд удаан хугацаанд ашиглагдж байгаа ийм агарын хөлгүүдийн нэг юм байна. German Wings гэдэг энэ авиакомпани бол өөрө Герман улсад бүртгэлтэй. За ус хооронд бол ийм зорчигч тээвэрлэдэг ийм үйлчилгээ үзүүлдэг авиакомпани юм байна. GWI 9525 гэсэн нислэгийн онгоц одоо хосолцсон тодорхой болж байна. Тэгэхээр яг үнтэй холбогдуулаад бас Францын ерөнхийлөгч бас хэлсэн байгаа өөрөөрлөл. За энэ онгоц осолдсон. За энэс бол амьд хүн үлдээгүй гэдэгт итгэхийг бас хүсэж байна гэсэн ийм мэдээллийг бас хийгээд байгаа юм аа. Challenges. We're understanding that the French authorities are trying to encourage people locally to stay away from the crash. Харин үзэгч та бүхэнд иргэд за дотоод нэгэн үйл явдлын мэдээг үзүүлээ. За ажил хийвэл ам тосно гэхчээр гэрийн ажил нэртэйч цаг зав их шаарддаг ажлыг нь хийж гүйцэтгэж за бусдад тусалдаг уянгаа охин үе тэнгийнхэндээ үлгэр дуурайл олж байна гэж хэлж болохоор байна. Хямрал боллоо гэдээ ажил олдохгүй байна гэж ярьдаг хэдийч хүн хүсэл ямар их боломж байгааг энгийн нэгэн оюутны оюутан охины хийж байгаа ажлаас бэлэхнээ харж болохоор байна. Ажил хөдөлмөр хүнийг голхоос хүн ажил хөдөлмөрийг голдоггүй гэдэг үг байдаг. Тэгвэл өнөөдрийн оюутан залуучууд сурч сурахынхаа хажуугаар ажил хөдөлмөр хийх боломж байдаг ч тэр бүр эрхэлдэггүй учир нь цалин бага, дээрэс нь одоо өөрийн мэрэгжлийн ажил биш болвол тухайн ажлыг голж шилэх тохиолдол залуусны дунд их байдаг. Хөдөлмөр хүнийг бий болгосон гэдэг зөвхөн болохын тулд ажлыг голох эсгүй гэж уянгохны аав сургачээ. Санхүү эдийн засгийн дээд сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн төгсөх курсын оюутан уянга гэрүүлчлэгийг хүмүүст үзүүлдэг. Эмэгтэйчүүд ээж нар гишүүнчлэлтэй байдаг Мами Сентрал Групт гэрийн үйлчлэгчтэй болохыг хүссэн маш олон ээж санал бодлоо бичсэн байснаас санаа авч энэхүү ажлаа эхлүүлжээ. Гэхдээ нэг альт тогтмол ажиллах биш өөрийн хичээлийн хажуугаар олон хүнд туслах боломжтой байдлаар гэр үйлчилгээний ажиллаа өнгөрсөн оны 9-р сараас эхлүүлсэн байна. Улмаар үйлчлүүлэгчдийнхээ тоог нэмж өөрийн хийж байгаа ажлынхаа талаар бусдад мэдээлэл өгөхөөр гэр үйлчилгээ Facebook group нээж өдгөө 3400 орчим гишүүнтэй олжээ. Хүнд үйлчлэхээрээ би илүү тийм өөрөө кайф авдаг. Амьд тийм баярлдсан билээ. Тэрийг амир мэдсэн. Юу нэл тийм болохоор амар дуртай ажил хийж байгаа болохоор нэг тийм одоо юу гэдэг чинь баг лайлын цэвэрлэгч хийгээл гэл. Тэр хүмүүс надад тэгжээсэн чи баг ингэж айлын цэвэрлэгч хийгээд боломжийн айлын хөхтэйж ийж тийм мөнгө олдог хөхтэйж ийж гэл тэгжээсэн. Надад юу ч тэр нь тийм сайн санагдааг байгаа тэгэхээр яг тэ хүн ер нь жоохон зовсон дэр залуу цагтаа л нилэн зовсон дэр тэг юм бол хөтлөө найж аргана. Тэг энэ үгийг л ер нь аюу хэлмээр энэ да.
Гэр үйлчилгээний хүрээнд гэр цэвэрлэх, хүүхэд харах, цонх угаах, хоол хийх, хувцас угаах гэд гэрийн бүхий л ажлуудыг дуудлагаар очиж хийж гүйцэтгэдэг. Гэхдээ зах зээлийн ханшаас доогуур 1 өрөөг 15, 2 өрөөг 25, 3 өрөөг 35 мянгаар цэвэрлэдэг. Уянга даваагаас пүрэв гариг хүртэл хичээлийнхаа хажуугаар өдөрт 1-2 айлд очдог бол 5-дах хагасын бүтэнсэн өдөр хичээлгүй байдаг учраас 3 айлд очиж гэрийн үйлчилгээ үзүүлдэг байна. Төвний хичээнгүй байдал найрсаг харьцаа ажиллаж хичээнгүй байдлыг үнэлсэн байнгын үйлчлүүлэгчтэй тэрээр хийдийн олжээ. Заавал гэрийн ажил хийлгүй нэгтлэн мэрэгчлэрээ суралцсан хажуугаар энэ чиглэлийн ажил хийх боломж уянгад байдаггүй. Учир нь мэрэгчлийн онцлогоос шалтгаалаад оюутан хүнд ажлын байр олддоггүй болохоор бар зоогийн газар зөөгч усүр цагийн ажил олддоггүй байна. Зах зээлэр бол яг ер нь бол хийх дурггүй шүү дээ. Яг хүмүүс нэгтлэнгийн тийм дадлага. Яагаад гэхээр одоо юу гэдгийг чинь одоо нэг байгууллагын нууц гэж нэг яриад байт юм а. Тэр нууц задлагдан одоо баг тим ма зааж өгөхгүй баг тим програм дээр ажиллагаа хийж өгөхгүй ч гэдэм юм уу. Тимэрхэм аяг ажиглагддаг. Жохон тэр тал дээрээ жохон дутмаг санаг. Эцэг ихэн дутагдах юмгүй өсөгсөн ч байнга гэрихнийхээ гарыг харж амьдрах биш, өөрийн хийж чадах ажлаа хийж хэрэгцээний мөнгө олоод байх боломжтойг уянга үе тэнгийнханд аваарилж байна. Уянга зөвхөн гэр үйлчилгээнээс гадна наплон тортыг захиалгаар хийж гүйцэтгэдэг нь хэдийн үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээжээ. Мартин 8 нарл гэхэд наплон тортны захиалга өдөрт 50 гаруй ирснээс түүний хийж байгаа ажлуудын нэгнийх нь үрдүнг харж болох юм а. Төмөр зам ачаа тавирг нийслэлээс гаргаж хотын төвийн 1600 га газрыг суллан орос улсын хороолын зориулалтаар ашиглах боломжийг засгийн газар хуралдаанаараа шийдвэрлэжээ. Өчигдрийн засгийн газрын хуралдаанаар Богдхан төмөр зам төслийг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр энонд хэрэгжүүлж эхлэхийг холбогдох сайднарт үүрэг болгочээ. Үүнд холбоотойгоор Төв аймгийн Хөшгийн хөндийн спортын орчимд холимог логистикийн төв байгуулахар шийдвэрлсэн байна. Замбогтхан төмөр замын одоо ерөнхий хурдчилсан техник дэнс үндслийг хийсэн. За дээр нь төмөр замын чигийг гаргасан гэд томоохон ажлууд хийгдээд одоо бэлэн болж байгаа учраас засгийн газрын тогтоолгоорч энэ ажлыг эхлүүлэхээр шийдвэр гарч байна. Тэр энэ төмөр зам ямар өчртэй хэр одоо Төв аймгийн Баян Батсанбар суманд байрладаг Аршаан төртөнөөс энэ төмөр зам бол салбарлаж яваад богд уулын зүүн урд баригдаж байгаа урд баригдаж байгаа Хөшгийн хөндийн олон улсын сонгосны буудлаар дайрч цаашдаа дайлж одоо богд уулын өврөөр явсараад Манти өртөнд орно гэсэн ийм одоо чиглэлтэй юм төмөр зам байгаа. За мөн төмөр замыг дагаад холимог логистикийн төвийг бол Хөшгийн хөндийн урд талд байгуулъя гэсэн ийм төлөвлөгөө байгаа. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын Хөшгийн хөндийн сонгоцны буудлыг тулгуурлаад агаарын болон төмөр замын авто замын одоо томоохон сүлжээг бий байгуулж энд олон улсын ачаа тээврийг хөгжүүлэх юм боломж бүрдүүлэхээр энэ шийдвэр гаргаж байгаа маа. За нөгөө талаас бол Улаанбаатар хот дундор байрыг өнгөрдөг ачааны галт тэргийг явуулахгүй болох нь бол олон талын ачаал бэхэлтэй гэж үзэж байгаа. Зөвхөн Улаанбаатар хотын дундор явдаг 35 км авто замыг бол зөвхөн хөнгөн галт тэргээр үе нийтийн зорчигчдийн одоо тээврэл хийм зорилтоор ашиглах юм бол зорцогч тээврийн 2-р хорсгол нэмэгдэнэ гэж үзэж байгаа. За дээрээс нь Улаанбаатар хотын дундор явдаг олон галт тэргийн хөдөлгөөн саарснаар бол хотын одоо замын төгжрөл багассан. За дээр нь одоо хиймийн хортой болон төсөр төлбөр аюултай ачаа Улаанбаатар хотын дундор явах байлаа. Эдгээр ажлууд хийгдсэнээр Улаанбаатар хотын дундуур явах төмөр замын ачаалал багасч түүний дагаад машины төвжирэл буурах боломжтой гэж харж байгаа юм байна. За Азийн хөгжлийн банкны Азийн хөгжлийн банкнаас гаргасан судалгаагаар манай улсын эдийн засаг энэ онд 3% хүртэл сарна гэсэн байна. Энэхүү саралтыг инфляц, төлбөрийн тэнцлийн дарамтыг барихын тулд төсөв мөнгөний бодлогыг чангалах шаардлагаас үүдэлтэй байж болно гэж Азийн хөгжлийн банкны эдийн засагчид тайлбарлаж байна. Гэхдээ гадаад орчин нөхцөлтэй байж 2015 онд уул уурхаан томоохон хөрөнгө оруулалт цэрэгэнэ гэсэн таамаглалаар эдийн засгийн өсөлт 2016 онд 5% хүрнэ гэж үзэж байна. Энэ бол зөвхөн төлөв учраас яг ийм болно гэсэн дүгнэлт биш гэдгийг Азийн хөгжлийн банк онцолж ирсэн. Тиймээс төр засгийн зөв шийдвэр чухал яах болно гэдэг үгийг ч сануулж хэлж байна. Засгийн газар их хурлаас баталсан чиглэлээр бол энэ томоохон төслүүд бол 2015 онд бол баталгаатад явна гэсэн тийм ээ одоо энэ таамаглал дээр үндэслэж бол 2016 онд бол хэдийгээр төсөв мөнгөний бодлогыг үргэлжлүүлэн чангалах шаардлага байгаа тийм ээ. Тэгэхээр тэр бол төлбөрийн тэнцлийн дарамт өгөөд энэ инфляцийн дарамтууд бол 2016 онд ч байна. Тийм учраас бол энэ бодлогууд бол чанг хэвээр үргэлжлэх болов гэсэн хэдий ч түүнээс үл хамааран одоо энэ эдийн засгийн өсөлт бол буцаж сэргээд одоо 5% хүрэх болов гэсэн ийм тооцоол бол хийж байгаа маа.
Инфляцийн хувьд хэдийгээр өнгөрсөн онд 2.5%-д хүрч байсан ч онгарсаар 1.5%-аар буурсан. Энэ байдлаараа төв банкны инфляцийг 1.5%-д хүргэх зорилт билэх магадaltaй гэж тооцолж байна. Түүнчлэн Аз тивийн хөгжиж байгаа улс орнуудын эдийн засгийн өсөлт ирэх жилүүдэд сайн хэвээр байхыг Азийн хөгжлийн банкнаас дурдж байна. Growth in the United States currently leads the major. Тэгэхээр Азийн хөгжиж буй улс орнуудын эдийн засгийн нөхцөл байдал бол эерэг хандлагатай байна. Төлөв хандлага бол сайн харагдаж байна. Энэ бол эдийн засаг эргэжжих гол гол шалтгаанууд бол тус улс орнуудад авч хэрэгжүүлсэн реформ шинжилгээний зүй зохистой алхмууд, мөн түүхий одоо таварын бүтээгдэхүүний үн бас уян зөөлөн байгаа явдал нь мөн одоо голлох ажилтрийчсэн ажилтурцсан улс орнуудын эдийн засаг сэргэсэн явдалтай холбоотой. Up 0.6 percentage points from 2014. Азийн хөгжлийн банкнаас гаргасан эдийн засгийн тайлбарын судалгаанд Азийн улс орнууд тэр дундаа Монгол улсыг онцолж үзсэн. Манай улсын эдийн засгийн өсөлт сарах төсөлд харагдаж байгаа бол 2017-2018 онуудад төлөх томоохон зээлийн иргэн төлөлтүүдтэй эртнээс бэлтгэх нь чухлаа гэж дүгнж байна. Эдийн засгийн өсөлтийг тогтворжуулж ажлын байр бий болгоход үндсэн хөрөнгө гэхээр шаарддаг. Уулуурхаан салбар үүнд төдийлөн нэмэр оруулахгүй тул олон талаарх эдийн засгийг цогцлоох нь манай улсын засгийн газрын үндсэн зорилт хэвээр байх юм а. Аудит ерхий газар Орос улбаны улсын тооцооны тахимтай хамтран эрдэнэ төлбөр үндсэн болон санхүүгийн үйл ажиллагаанд аудитын шалгалт хийсэн байна. Шалгалтаар үйлдвэр мөдөрдох зөвлөл болон гүйцэтгэх хөтөлбөрүүд хоёр талын хооронд байгуулсан гэрээний хэрэгжилтийг хангаж ажиллаагүй зөрчил өрчээ. Хоёр талын хамтарсан ажлын хэсгүүд эрдэнэ төлбөрийн үйл ажиллагаанд хийсэн шалгалтын хүрээнтэй аудитын тайлан дүгнэлтэд гаргаж холбогдох төрийн байгууллагуудад хүргэжээ. Ерхий аудиторын тайлбарласнаар ямар нэгэн ноцтой зөрчил илэрсэн зүйл байхгүй гэлээ. Гэхдээ удирдлагын зөвлөл болон гүйцэтгэх хөтөлбөрүүд байгуулсан гэрээний хэрэгжилтийг хангаж ажиллах, гэрээнд заасан чиглэлээр хамтран ажиллахад учир дутагдaltaй зүйлс байсан гэдгийг үгүйсгээгүй юм а. Гол дүгнэлт нь бол зөвлөл бол бас гэрээний шаардлагын дагуу тэгээд тэр хоёр улсын хувь хүчин эзэмшигчдийн нэгдсэн эрх хэшигт тохирсон үйл ажиллагаа явуулах тал дээр тодорхойлтой байсан байна гэдгийг бол гаргаж тавьсан байгаа. Хоёр улсын хамтарсан аудит ажлын хэсгүүд эрдэнэт үйлдвэрийн үндсэн болон санхүүгийн үйл ажиллагаанд шалгалт хийсний дараа Орос Монголын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам компанид мөн дээрх зарчмын дагуу аудит хийхээр төлөвлөж байгаа юм байна. Манай улсаас сүүлийн үед газар хөдлөлтийн идэвхжил нэмэгдэж байна. За болдшгүй эрсдлээс сэргийлэх хүрээнд говийн чонд байх газар хөдлөлтийн гамшигаас сэргийлэх сургалт удахгүй болох гэж байна. Нохотой цагдаа эргүүл гарч ихэснээр гэмтэрхийн гарал 50% буурсан байна. Энэ тухай үзэгч та бүхэнд иглэмд тун удахгүй дэлгэрэнгүй үзүүлнэ.